Шинэ үе production үзүүлж байна. Гэгэн хайрын баяраар хайранд жаргаж яваа хосуудаа зориулан Шинэ үе production-ы шилдэг номерын төвөр тоглолт соёлын төвөргөөнд 2 дугаар сарын 14-нд ганцхан удаа 19 цагаас дурлалт хосуудаа зориуллаа. Ерөнхий ивент тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Банка брэнд ирсэн хос болгонд шоколадтай банка бэлэглэн. Шинэ үе production. Яна. Би ямар тэнэг хүүхэн бэ? Яна над чих бүсгүй байдаг болов байдгүй болов? Яна, Яна, Яна. Яац би бусдын амьдрал ахуйгаа зохиогоод хичнээн сайхан бай. Тэгэд би Яна над чиг ингээд удамжинд ийм зарлал наага явж идэг. Намрын оройг надтай хамт өнгөрөх хүн байвал бичил хороолны 2-14-д ирээрээ болий чи. Яна бүх зарлалуудаа хуулж явсан. 3 зарлал дутуу байдаг. Яна. За тэр нь тэгээд усан дурсаа салхинд хийсээд хүүхдүүд аваад ураа хийцэн байгаасаа. Дааж бүр ойртой бүр гэгэлзээд маяглаад исэн ба. Шүлэг мүлэг бичтэй нэг хайрын тухай шүлэг бичээд төвчээрийн тулга цэг нурсан тэр орой тэрвэрлсэн би чам тэгээд юу болсноо мэдэхгүй солиотой мó айши. Ой. Бүр сүүл чи витэрийн доорх бүлээлсэн даавуу үйл үлийн саварт өнгөөс юм шиг гаслаж байсан. Даавуу гаслаа сонь штэ бас нэр. Ширэлцэн үсэж илэг тэглэгүй. Ширт хүч гүлэрч байлаа гэнэ зохиулсан үхэр биш штэ ямар. Боли дууса. Ганцаараа амьдрдгаараа ингээд ганцаараа амьдрал дуусъя боли. Йоо за миний супер удирдлага. Удирдлага боли чи зүгээр. Орхоо. Ороо. Амар гэрээ. Энэ 2.14 мөн үү? Мөн байна. Танилцах сарын дагуу хурдан алтан гэрэл ирлээ. Ааха. Номхон. Өөрийгөө танилцуулъя. Намайг удуул гэтгэлтэй. Энэ таны зар мөн үү? Тийм байна. Уучлаарай би танд нэг юм хэлчихв. За. Та надаас хамаагүй ах хүн байна. Би өөрийнхөө ойролцоо насны хүнтэй сууя гэж зарлал. Уучлаарай би өөртөө ч танилцах гаагүй байна. Миний хүү танилцсан. Нислэгч ганц зүрэг над дээр. Аав тушаалаар хүн ирлээ. Болон сул зогс. Хоорондоо танилцъя. За, дислэгч ган зүрэг. Удуул. Орхи номхон. За тэгэхээр өнөөдрөөс миний тушаалаар явна. Мэдлээ. Удуул номхон. Тэгэхээр өнөөдрөөс хүүхдтэй болно. Мэдлээ. Охинтой болно. Мэдлээ. Хоёр ихэр хүүхдтэй болно. Мэдлээ. Алтар дэлхийн одоо аав. Мэдлээ. Ажилдаа оръё. Гүсгий. Юу вэ? чи? Юу ярьж байна? Удуул жагсаалд ор. Солиотой юм бэ чи ямар? Ямар амар тушаалаар юм бэ чи? Тэгэхээр удахгүй хурмыг зохион байгуулна. Хурмын ёслолын ажиллагаанд агаараар онгоцууд, газраар танкууд, хоёртууд, явган цэргүүд явна. Ойлгосноо? Над чи хурим бидтэй. Тийм. Дайн биш үстэй арай. Жагсаалаас гарч байгаа юм. Уучлаарай хурандаа дэлдэх нь Элтэг. ямар хэцүү юм бэ? Ийм амьдрал байгаа мó цаашдаа. Яасан ойлгохгүй юм байна уу? Үгүй ээ, танаа хүү чинь надаас хамаагүй дүү юм байна. Аа? Тэгээд чи би өөрийнхөө өхөр хон жилтэй хүнтэй суухыг бодож байгаа юм л да. Тэгээ альтрууны хэлж явахгүй байсан юм. Хоо хоо. Ганц зураг баруун тийш эрг дараагийн танилцах айл руу алхаад марш. Ямар амар тушаалаар юм бэ чи? Та нар сэтгэл гэж байна уу чи? Яна одоо ямар ийм хадамтай болчихвол хурандаа дэлхий цаа уух уу гэх юм уу? Айши юм бэ. Бурхан минь болж үзээд ямар амар хүүтэй бол охинтой бол мэдлэг гүйцэтгэх алдагдах нэг хоёр дуу алхаад яа. Болж үзье зүгээр юу хөө энэ ямар цэргийн хуаран биш болиг чи зүгээр. Ямар амар ороо ор Орж болох уу? ор ор 11 12 Je t'aime, je t'aime. Сайн байна уу? Сайн байна. Та зарлал өгсөн хүмүүн үү? Тийм байна. Энэ зарлал чинь байна. 12 Гайхалтай. Би танд өөрийгөө танилцуулъя. Би загвар өмсөгч Билли байна. Уучлаарай би интернет ордгоо л те. Ааха. Надад тийм Facebook байхгүй, ухаалаг утас байхгүй. Би өөрөө ухаалаг эмэгтэй. Гайхалтай. Яг цэцэг шиг үнэхээр сайхан эмэгтэй байна. Одоо чи гол ажилдаа орох уу? За тэгье. Би ингээд тантай эхнэр нөхөр болно шүү дээ. Хоёлаа амьдрна гэсэн үг. Би айгүй цензуур өндөртэй хүн байхгүй юу? Хэрвээ хоёлаа амьдарч байхад би ажлаа тараад оройтоод ирсэн чинь би айж исэн чинь та гарч ирээд намайг тосч чадах уу? Би юу? Өө тийм ээ одоо та. Юу гэсэн үг вэ? Хэрвээ орц руу орч чадахгүй орцонд баахан согтуу залуучууд би айгаад орч чадахгүй байсан чинь та гарч ирээд намайг хангар цээжрээ намайг хамгаалж чадах уу? Одоо би юу? Өө тийм ээ одоо та. Хэрвээ хоёлаа машинтайгаа явж байгаад машины дугуй хагарах юм бол та гарангуудаа шууд нөхөөд буцаагаад угсарч чадах уу? Одоо би юу? Одоо та. Хэрвээ хоёлаа хүнсний захтар явж байгаад би урд талд нь Энэ ногооноос тэдэн хилийг, энэ махнаас тэдэн хилийг, энэ төмснөөс тэдэн хилийг гэд та хойно хүнсээ барьсан. Миний хойноос ингэ дагаа явж Одоо чадахгүй. би юу да? Одоо цаа. Уучлаарай, наад чи эрэгтэй хүний хийх ажил заа юу. Ер нь эрэгтэй хүн л гэрийнхээ аюулгүй байдал мөнгө төгрөг олж ирэх ахуй амьдралаа авч явдаг. Үнэхээр та энийг хийж чадахгүй гэж Тэгээд- бодож байвал нөхөрт гарсан дээр охоо. Битгий хүн дормслоод байгаарай. Би ер нь тантай суухаа боллоо. Тантай сууснаас чөтгөртэй суусан дээр үсттэй. Чөтгөр та хоёр цус ойртох үедээ Битгий хүн дормслоод байгаарай. Би загвар өмсөгч Билли байна шүү. Бараг надаас илүү яваад байгаа юм биш үү бараг. За боли энэ үнтэй суучдаг нэг гэрт ингэж явдаг нөхөр цай хийгээд ирээч. Йоо за боли чи зүгээр орцсон орцонд айгаал "Өө, би урд нь юу вэ? Яна я болж үзье зүгээр. Хааш юм бэ? Ханаа цай уух уу? Солиор болох юм байна л дөө. За болж үзье зүгээр. Мөрөөрөө ганцаар амьдрсан дээ. Юу хөөрчлөө. Шинэ үе production үзүүлж байна. Гигэн хайрын баяраар хайранд жаргаж яваа хосуудаа зориулна. Шинэ үе production-ы шилдэг номерын төвөр тоглолт соёлын төвөргөөнд 2 дугаар сарын 14-нд ганцхан удаа 19 цагаас дурлалт хосуудаа зориуллаа. Ерөнхий ивент тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Банка брэнд ирсэн хос болгонд шоколадтай банка бэлэглэн. Шинэ үе production. Ороор. Орох уу? Яа. Ямар амар бүдэр вэ? Би энэ босхийг янзламар юм байна да. Энэ баркетыг солино. Энэ арай бараан байна. Бор бүр лак Италийн баркет тавьдаггүй хараа. А? Хараа ингээд шууд дээшээ бор ногоон өнгөр обоогоо обоодод таацаа тийм усан цэнхэр өнгөр тэнгэрийн өнгөр обоод идэхүү. Хайраа зөвшөөрлөлтөө. Энэ гэрлийн овчуура яг чиний өмсөж байгаа плажны өнгөр доошлол идэхүү. Хайраа чи зөвшөөрч. Дивана соли алийн болгон юм За диван. чи өөрөө л мэдээч дээ. За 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 уучлаарай. Уучлаарай. Яна яг жинхэнэ юм шиг нэг гоё романтик санагдлаа. Уучлаарай. Би их тийм өөр юмсэг байдаггүй шүү. Зүгээр зүгээр. Оо ямар тэнэг юм бэ би. Аж ахуй сэтгэлгээтэй үе юм бэ. Тийм байна. Энэ цэцгэн дундаас миний сэтгэлийг олж аваач. Би юу? Тийм ээ. Суглаа юм уу? Бараг л тэгж ойлгож болно доо. За. Яа! Яа жаббата. Аа ёо. Миний зүрхийг Аа авчлаа. за за, таны ч гинт өвдүүл гэж бодлоо. Энэ сугалсан шүү дээ. Тийм ээ. Ганцаараа сод юм бэ? Хүй би ямар тэнэг. Энийг танд За яах юм те? зүгээрээ. Үгүй анх танилцаад бэлэг мэлэг гээл. За тийм ээ. За за за. Аа, Ямар. За баяр. Хүй энд. Ааха. Вау. Вино. Вайн. Янз бүр. Юу яа? Одоохон би дахиад нэг аяга аваад ирэх үү? Тэгээч. За тэгээ та зурагт үзэж болно, сувгаа сольж болно. Оо, Air наа- condition асаач. Бүх юм удирдлага цаа. Хоол байгаа. Энэ бүр супер удирдлага. Бараг хүн удирдвал удирдчих. Хөгжим асааж явуулна шүү дээ. За тоглож байгаа илгээ дээ. Хөөе. Яна энэ удирдах айч юу энэ үний чи? Хүүшээ. Ямар амар Йоо. Яна за яна. Та нэрээ нэг аяг аваад ирэх үү? За тэгье би нэг аяга аваад та чөлөөт зурагтайгаа сувгийн сольж болно хамаагүй шүү та заа юу. Арай энэ Санаа хүн зовх удирдах байх. юм Миний хувьд Энэ чинь универсал удирдлага үг юу аа? Хүүе. Сайн хараад авъя. Надад л даг ох хүүхэн биш шүү аа? Ганц би надад яг боломжий. За би аяга аваад ирээ одоох. Тэгээч. Хүү энэ удирдлага чинь өө яа. Өнгөрөөсөн бүх амьдралаа үзчихмээр юм биш үү? Хүүшээ. Өө юу саваагүй юм бэ? Нэг өөрийгөө паузлаа ийцэн байж тээ. За яна яна яна. Алло. За Нэг хэсэг жоохон байхгүй юу? за за. Энэ их сайхан удирдлага байж. Зүгээр зүгээр. За Тийм ээ. За одоо ингэж хоёлаа. Өнөөдрийг танилцсны өдөр болгож их сайхан амттай байна. Энэ нэг аригч юм биш үсттэй. Гайг байгаа өөрийгөө яа гэж бас дээр нэг аригчин маллах үү дээ. Гайг байгаа. Энийг танд. За за за. Би уудгүй маа. Уудгүй ямар гоё юм бэ? Би ч бас хэргэлдэг. Би угаасаа хэргэлдэггүй. За баярлалаа. Тантай танилцахад үнэхээр сайхан байна. Энэ үчиг би үнэхээр Миний аз хувьд. жаргалтай. Аа яна. Хэн бэ? Яна намайг Яасан бэ? айлгчлаа. Хэн бэ? Айлгчлаа. Хин юм бэ? Үгүй манайх нэг хулгантаа маа. Та тэр ч гэдэг юм уу? Хүү яна. Уучлаарай. Тэнд нэг хулган байдгийг Тийм ээ. байцгаад гарч ирээд байдаг байхгүй юу? Би баг багтаа нэг юм жижигхэн тийм арьсгүй гөлчгээтэй хараа. Яна одоо наад чи ингээд гэрт гүүгээд байдаг юм аа. Эрдэнэ очир гэдгийг. 10 жил намайг тэгж их дээрлэгдэг байсан хгүй нэг хүү. Тэгээ тэрүүгээр нэрээ. Тийш орцсон уу? Тий, наад булан руу. Тэр жижигхэн нөхөө. Өө энэ баг ингэмэр юм байна дөө. Энэ бэлэн түүсийн ингээд шахачмаар юм байна. Өө тийш дээ нэрээ. Энийн арыг ер нь цемэнтлээд бүр яач. Нэг эр хүний гар дутаад исэн юм байна. Зүгээр. Оо за танилцъя. Та чи юм бэлээ нэр. Намайг Эрдэнэ очир. Нэг Эрдэнэ очир нь ханы цаана гарч нэг нь ханы нааны л гарлаа гэж. Манай заавал нэг Эрдэнэ очир гүүх ёстой байсан юм баг та. Алхах дөө гэж. За за. За өнөөдрийн хувьд ингэсгээд өндөрлөх баялаа. Та айгуу тийм entertainment хүн биш үү бас. Тийх үү? Тэгээ да, дараа баярлалаа. өчнөө уулзах юм чи. Тийм ээ тий. Олон олон сайхан өдрөө бит хоёрыг Тий. хүлээж байгаа гэж За. итгэж байна. Баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Юу яах юм уу? Жохон байд. За за өөрөө л мэдлээ та. Яах вэ? За за. Ямар юм бэ? За Хөл маань айгүй эвгүй байлаа. за за. Өнөөдрийн хувьд За. Үчиг сайхан өнгөрөөгөө. яана миний заяаны хань байсан юм биш үү? Чи байж байгаа ч гэж хэлчихгүй яаваад. Гэтэ эр хүн гох цаашаа чимдээ нэр төргүй юмд яадгийг ер нь гуйдсан ч байсан. Гэтэл зүрх хөрсөнгүй яана. Яасан гоё аж ахуй сэтгэлгээтэй өгөөмөр бүсгүйчүүдийг баярлуулаа. Энийг тань. Сэтгэл мэндчилгээнээс авсан шүү. Энийг тань. Ямар гоё юм бэ? Энийг танд. Энийг бас танд. Энийг танд. Яана нэг бүсгүйн танилцъя гэж Энийг- үдээ. Чам. Энийг бас чам. Ой за. Яана. Хүй. Наад залууга дуудчихгүй юу? Наад залууга дуудчихгүй юу? Тэр цонхон дээр нэг эмэгтэй дуудаад ийн гэл. Хүй. Яасан юм хэлэх гэсэн үг юу? Намайг уу хаан. О о о за. Такси барих гад олддгоо. Ороод ир гэж юу? Баяртай баяртай. Аа. Амар гордлоо шүү дээ. Ямар сонь дэмбий Яана яаж иргүүнэ яа? За за за. Ороод ир гэсэн үү? Үгүй ээ, цонхон туруугаа авчуулчлаа. Би наад цонхыг чи янзлж өгнө. Яс хэцүү юм бэ? Явчих гээд идэг. За за за. Би одоо тарав гошоор болж байгаа юм шиг ямар. Манай аав л баг багт ингэж явдагсэн. За. Ороод орлоо. Үгүй манайх их халуун байна. Аа би бас зүгээр дээрээс такси барих гээл. За за за. Ороод ир, ороод ир. Манайх их ялаатай. Аа. Ялагийн За яах вэ? яна уучлаарай ороод ирлээ. Үнэхээр сэтгэлийн дуудлагаар ороод ирлээ. Тэглээ. За, Намайг- за. Өнөөдөр та хоёулаа хамт байвал яасан? Баярлалаа. Дуур зугаалаад Энд байж болох уу би? болдгүй яах вэ? Байж болно болно. Уучлаарай байж гараа. А? Та намайг төр хүлээгээрэй. Тэгээ тэгээ. Аа. Шот чамдантага. За яах вэ? За за. Энэ ерөөсөө миний гэр байгаа юм дөө. За за. Тий. За яах вэ яах вэ? Оруулж болох уу? Орол болно болно. Орооч тээ тэгээ та. Хүлээж гараа. Яах юм бэ? Бэлэг сэлтмэлт. Аа. Манайх үлгүүртэй шүү дээ. За за. За. Энэ миний хэдэн хувцас байгаа юм. За за яах вэ? яах вэ? За ор ор нааш ор. Хүлээж гараа. Юу вэ? Янз бүрийн юм хэрэггүй. Өө та чи. Та чи ямар романтик хүн бэ? Ямар гоё юм бэ? Зүгээр зүгээр. Бараг та нүүгээд ирлээ шүү дээ. Тэглээ. Өө ямар гоё юм бэ? Тоон аваад ирлээ. Яна. Ямар гоё юм бэ? Аа, Үнэхээр энэ би өөрөө- цайгаа сүүлээ. Тэглгүй яах вэ? Гэрэлтэй айл болох нь байна шүү дээ. Тэгэл байх. За за. Би ганц бие юу юм аа. Та ер нь их тийм романтик гоё хүн юм аа. Ингээ эдрийг тагтан дээр гаргачих. Тэгээ гадаа намруулчих. Улаанбаатарыг харъя. Тэгээ хайчих уу. Олон олон залуус үлгэр дуурайл болсон амьдрын хоёлаа. Хоёулаа гэрэлт гудам явъя. Тэгье. Тэхөө. Баярлалаа. Чамайг болж өнгөрүүлсэн үдшийн дараа Шүн болгон чи миний зүудэнд орох юм. Сайхан үг гарц хоёр чинь бидхээ. Санаад би олон мөн шүнгөрчээ. Зүудэж хонсон тэр шөнийн тэнгэр Тодрон харагдах бид хоёрыг чамайг сансан миний бодол сэтгэл өдрийн араас илүү гэрэлтэй. Чи сэтгэл баясад авчирдаг. Чи зүрхэн мэн гойныг төрүүлдэг. Чи зүудэнд мэн дандаа учирдаг. Миний сэтгэлээс хол байх юм. Шинэ үе production үзүүлж байна. Гэгээн хайрын баяраар хайрандаа жаргаж яваа хосуудаа зориулан Шинэ үе production-ы шилдэг номерын төвөр тоглолт соёлын төв өргөөнд 2 дугаар сарын 14-нд ганцхан удаа 19 цагаас дурлалт хосуудаа зориуллаа. Ерөнхий ивент тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Банка брэнд ирсэн хос болгонд шоколадтай банка бэлэглэн. Шинэ үе production.